Монголд хийхээр төлөвлөж байгаа ажлаа өнөөдөр танилцууллаа. Энэ жил Монгол улс үйлдвэрлэгч улс болохын төлөө ажиллах болно гэж ерөнхийдөө хэлж байгаа. Мөн ард түмнийхээ ахуй амжиргааг нь өөдөн татаж төрийн хүн суртлыг арилгахад гол анхаарлаа хамтуулан ажиллана гэдгийг мэдгдлээ. Монгол улсын экспортын барааны 89% нь ашигтмалтмал, харин үлдсэн 11% нь түүхий хід байна. Энэ бол бид үйлдвэрлэгч улс болох зорилтыг өмнөө тавихаас өр аргагүй болгох тоо баримт юм а гэж ерөнхий сайд эхний зорилгоо танилцууллаа. Үйлдвэрлэгч улс болохын тулд энэ оны эхэнд Чингис бандын хөрөнгөнөөс үлдсэн 364 тэрбум төгрөгийг экспортын бүтээгдэхүүн үйлдвэрлэх шин төслүүд санхүүжүүлэхээр төлөвлөсөн байна. Энэ төслийн шалгуулалтыг ерөнхий сайд өөрийн биеэр хариуцаж ажиллахаа мэдгдлээ. Ер нь нийтдээ 2014 онд засгийн газар үйлдвэрлэлийг дэмжихэд зориулан 1 их 80 төгрөгийг зарцуулахар төлөвлөжээ. За 1 их 80 төгрөгөөр экспортыг нэмэх, импортыг урдах чиглэлд маш олон төрлийн юм хийж байна. Хамгийн ихний ээлжинд бид нар барилгын материал. Өнгөрсөн жил Чингис Мондоос бид нар 10 гаруй сая долларыг барилгын материал тэр дотор орон сууцыг үйлдвэрлэдэг компани өгсөн. Энэ хавраас хэрэгж тэр компани орон сууцны үйлдвэрлэлийг нэмэгдүүлнэ. Тэр хэрвээ ажилд орох юм бол жилдээ 50,000 айлын орон сууцыг хүчин маягийн, хүчин буюу одоо шин технологиор өксөрдөг маягийн орон сууцууд бол бий болох шээ. Гэх жишээ тэгээр бидний барилгын материалыг бол материалын үйлдвэрлэлийг бол дэмжинэ. Арьшил, нэхмэл хөвцөс, хүнс, за сүү түрүү хэллээ. Гадаадаас бид нар авсаар байгаа урган дээд тос, мод дээд хумцар, хагас хогс. Уулуурхаан салбарын бүтээгдэхүүнээгээ бол аль болохоор одоо боловсруулах чиглэл явуул. Нүүрсэ, гадрын тосоо, зэсэ, төмрийн хөдрөө. Ард түмний ахуй амьдралыг өөдөн татах нэг арга нь ажлын байр бий болгох явдлыг засгийн газар үзэж байна. 40-с дээш насныхныг ажлын байртаа болоход 3.1 тэрбум төгрөг, за залуу малчдыг дэмжихэд 3.5 тэрбум төгрөг, 100,000 оюутныг цагийн ажил хийх нөхцөлийг бүрдүүлэх гэхчлэн ажлын байр нэмэгдүүлж айл өрхийг ажил орлоготой байхад анхаарлаа хандуулна гэж байна. За цалингийн хувьд бол бид нэр 110 тэрбум төгрөгийг цалин нэмэгдүүлэхэд улсын хурлаар батлж төлөвлөсөн байгаа. Энэ цалин нэмэхэд бол 110 тэрбум төгрөг зарцуулагдана. За тэтгэврийг нэмэхэд бол 90 тэрбум төгрөг бол зарцуулагдана. За халамж бас огт байхгүй бишээ. Халамж байгаа. Гэхдээ хавтгаарсан халамж бол шинчлэлийн засгийн газрын хувьд бол байхгүй. Харин болохгүй байгаа. А яг халамж шаардлагатай байгаа тэр хэсэг дээр бол засгийн газар бас тодорхой бодлого явуулж байгаа. Би хоёр жишээ хэлэх гэж байгаа. Хүүхдийн мөнгө, хүүхэд өхөн сар өхөн 20,000 төгрөг авдаг, энэ мэнд үргэлжлүүлж олгоно. Тэрнээс гадна үнэхээр бас амжиргаахан хүрэлцэхгүй байгаа тэр айл өрхтөөр бид нэр томоохон судалгаа явуулсан. Энэ судалгааны үндсэн дээр энэ 14 онд амжиргаахан болохгүй хүрэлцэхгүй байгаа 16,986 өрхөд энд нийтдээ 100,000 хүүхэд том хүн хамрагдж байгаа. Эднэрт бол сар тутам том хүнд 10,000 төгрөг, хүүхэдт нь сар бүр 50,000 төгрөг өгөхөөр ингэж төлөвлөсөн байгаа. Төрийн хүнд суртлыг багасгаж бизнесийн тат орчныг бүрдүүлэх талаар шинжлэлийн засгийн газар хэд хэдэн алхам хийхээр төлөвлөжээ. Одоогоор Монгол улс бизнесийн орчны үнэлгээгээр дэлхийд 88-р байрт явуул. Энэ оны төгсгөл гэхэд 76-р бичигдэх хүртэл арга хэмжээ авна гэлээ. Юун төрүүн жижиг дунд үйлдвэрлэлийн татварын орчныг ээлтэй байдлаар өөрчилж 90% хөнгөлөлт үзүүлэхээс гадна нэмээ өртгий албан татварын босгыг өндөр болгох зэргээр шинжлэлийн ажлууд хийгдэнэ гэж байна. Эцэст нь бид 2014 оны төгсгөлд эдийн засгийн өсөлтийг 14% байхаар, инфляцийг 9%, дотоодын нийт бүтээгдэхүүнийг 21 их 80 төгрөгт хүрсэн байхаар тооцоолж байна гэж засгийн газрын тэргүүн хэллээ. Үүний тулд хүн бүр улс орныхоо төлөө баялаг үтээж, хичээн зүтгэж ажиллахыг уриалж байсан юм а.